бодол нь бол нэгдүгээрт энэ ядуурл ажлын үйлдэлтэй холбоотой гэж би одоо бас боддог. Хоёрт энэ хүүхэд залуучуудын хүмүүжил төлөвшил тэр оюуны ядуурл гэж хэлж болохоор зүйл байна. Яг ийм олон шалтгаан гэр бүлийн хүчирхийллийн суурь олж байгаа учраас Монголын эмэгтэйчүүдийн холбоо салбартаа ажил үйлсээрээ манлайлж яваа 9 залууг соёлыг түгээгчээр батламжиллаа. Нуус тарны андаа тангараг авсан хүний хувьд бол эмэгтэй хүний 6 төдийч зөвхөн тоглоод шоолж болохгүй тангараг байдаг шүү дээ. Нэг ялангуяа 10 жилийн сурагчид оюутнуудад хандсан ийм хичээлүүд хамтран хийнэ гэж л бодож байна. Залуу эмэгтэйний хувьд илүү зоригтой хоолой болж бас юу гэдэг өөрийнхөө ажилдаг сошиал нэтворк орчинд бас энэ талаар мэдээллийг нээлттэй цацаж мөн эндээ бас өөрийнхөө оролцоог илүү шингэнэ л гэж бодож байна. Хүчирхийллийн асуудал бол дам болон ерөн шууд утгаараа дандаа бас биеийн болон сэтгэлийн одоо эрүүл мэндтэй шууд холбоотой байдаг. Эрүүл мэндийн салбарын ажилчид бол өдөр тутмын ажиллаа хийгээд тийм ээ эмнэх домнох ажилдаа анхаарахын сацуу хамгийн гол нь хүмүүстэй эрүүл зөв амьдрах соёлыг түгэх тийм ээ эрүүл мэндийн боловсролыг олгох тал руу маш ихээр анхааран ажиллах нь зүйтэй байна гэж үзэж байгаа. Сэтгэл санаа болоод биеийн хүчирхийлж өртөж буй охид хөвгүүд өсвөөжүүдэд хамгаалах тэдний өмнөөс дуу хоолой болох мөн ирээдүйд хүчирхийлэгч биш иргэн ээж аавыг бэлтгэхэд ээжүүд эмэгтэйчүүд бид гар сэтгэл нийлэн хүчээ нэгтгэн ажиллах цаг ирсэн. Хүчирхийллийг хүчгүйдүүлэхийн төлөөх эрэлхийлэл чармаал зөвхөн манай улсад төдийгүй дэлхийн бусад орнуудад шийдлээ хүлээсээр байгааг Монгол Улсын ерөнхий сайд хэллээ. Гэмт этгээдийг хуулиар шийтгэхээс гадна урьдчилан сэргийлэх оновчтой шийдэл чухал болоод байна. Судалгаагаар бэлгийн хүчирхийллийн үйлддэг гэмт хэрэгтнүүдийн дийлэнх нь танил өөрийн хүмүүс байгаа нь хохирогчд гэмт хэргийг нуун дарагдуулах шалтгаан болж байгаа юм. Энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцэхэд хүндрэл бэрхшээл бидэнд бас ихэнх учирдаг. Ийм төрийн болон хувийн олон нийтийн бүхий байгууллагууд хувь хүн хүчирхийлэлээс урьдчилан сэргийлэхэд мандайлан оролцож, соён гэгэрүүлэх үйлсэд идэвх санаачлал гаргах, хэвлэл мэдээллийн байгууллагууд нийгэм чиглэсэн сурчлагыг тогтмол хийж, тууштай нийтэлж, нэвтрүүлж, ард иргэдэд соён гэгэрүүлэхүүд хамтран зүтгэх шаардлага зүйлсээ тавьж байна. Үндэсний хэмжээний энэ чуулганд Монгол Улсын ерөнхийлөгч илгээлт ирүүлсэн байна. Гэр бүлийн хүчирхийллийн хохирогчдын 70% нь эмэгтэйчүүд болж гэр бүл салалт жилээс жилд нэмэгдэж байна. Тиймээс гэр бүлийн хүчирхийллийг бууруулах, хязгаарлах тал дээр төрийн байгууллагууд анхаарах ёстой. Энэ чиглэлд эргэцүүн зохицуулалтыг бий болгох шаардлагатай ч онцолжээ. Өнгөрсөн 7 хоногт үндэсний аюулгүй байдлын зөвлөл хуралдаж эдийн засгийн аюулгүй байдлын асуудлыг хэлэлцсэн байна. Эдийн засгийн аюулгүй байдлыг хамгаалахын тулд улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийсэн бүх ордыг улсын мэдэлд буцааж авах утга бүхий зөвлөмж гаргажээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс гарсан зөвлөмж нь улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийсэн аалт зэс нүүрсгээд бүх ордыг улсын мэдэлд буцаан авах агуулгатай гэдгийг ерөнхийлөгчийн тамгын газрын дарга инх болд хэлж байна. Энэ зөвлөмжийн дагуу засгийн газрын хийж байгаа нэг ажил нь Эрдэнэт үйлдвэрт авч байгаа 6 сарын хугацаатай онцгой дэглэм болж байгааг хэллээ. Байгалийн баялаг гэдэг юм маань өөрөө нийт ард түмний өмчгөө үндсэн хуулийн дээр бичсэн байдаг. Буцаа аавна гэдэг бол урд нь улсын мэдэлд байсан юм а буцааж авчихна гэсэн үг. Тэрний дагуу аавна. Одоо энийг луйврын замаар авсан нэг 400 орчим ордын тухай яригдж байгаа. 97 оны хуулийг ашиглаж авсан гэдэг байгаа. 97 оны хууль бол хоосон газар дээр хайгуул хийдэг зөвшөөрөл өгдөг болохоос юмтай газар дээр хайгуулыг зөвшөөрөл өгөхгүй хууль байсан. Одоо ч гэсэн тийм манай ажилтнууд хууль. Мөн үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс сайн шандын төмөр замыг энэ онд барьж дуусгах зөвлөмж гарсан юм байна. За үүнээс гадна эх онд гашуун сухатын төмөр замыг барьж дуусгах шийдэлд хүрчээ. Эрдэнэс 5 толгой 1 тэрбум долларын борлуулалт хийж 800 орчим тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажилласан татварын дараах энэ 800 тэр чигээр нь иргэдэд оногдох 15% хасаад 85%-аар төмөр зам барихаар ийм шийдвэрт үндэсний аюулгүй байдлын зөвлөл хүрсэн. Одоо Эрдэнэс 5 толгой урд нь гаргасан нөгөө IPO-д 283 тэрбум гэх мэтийн зүйлүүдийг бүгдийг хүчингү болгоод цаашид энэ хавар төмөр замын ажил эхлэхээр байгаа.
Улсын хурлын хаврын ээлжид бус чуулган 3 дугаар сарын 18-наас 29-ний өдрүүдэд хуралдахаар болсон. Энэ хурлаар ерөнхийлөгч хэд хэдэн томилгооны асуудлыг оруулж ирж байна. За энд авилгатай тэмцэх газрын дарга, дэд дарга, мөн зэвсэг түвшний жанжин штабын дарга, улсын ерөнхий прокурорын орлогчийг томилох асуудал багтаж байна. Улсын хурлын гишүүн засгийн газрын хэрэглэх газрын дарга Оюун Эрдэнэ, улсын хурлын гишүүн Батсандан Болд нар Цагийн асуудлаар мэдээлэл хийлээ. Тэд монголчууд газрын хэвлэл дэх баялагтай эзэн байх ёстой. Тиймээс ман дэглэмийн эсрэг тэмцлээ үргэлжлүүлнэ гэдгийг мэдгдлээ. Эрдэнэт үйлдвэрийн 49% хувьчил нь лойрын аргаар явагдсан гэж тэд хэлж байна. Шүүх авилгатай тэмцэх газар авилгачсан нь Эрдэнэтээс эхлээд олон хэрэгдээр харагдаж байна. Хөшигний цаана хардалт төдий байсан үйлдэлүүд эхнээсээ ил гарч эхэлсэн гэж ярьж байна. Энэ туйлын тодорхой мөнгө угаалтын систем. Энэ ийм жижигхэн эдийн засаг дээрээс боссон 400 сая долларын асуудал шүү дээ. 400 сая долларын асуудал. Тэгэхэд ийм хэргийг ингэж булзааруулж чадж байгаа одоо шүүх болон прокурор энгийн иргэн дээр байгаа асуудлыг, энгийн хувийн хвшил дээр байгаа асуудлыг яаж шийдэх итгэл үнэмшилтэйгээр цаашдаа явах вэ? Ман дэглэмийн энэ эсрэг тэмцэлд миний бие хувийнхаа хувьд ч гэсэн засгийн газрын хэрэглэх газрын даргын хувьд ч гэсэн цаашдаа энэ тэмцлээ үргэлжлүүлэн тэмцэх болно гэдгийг илэрхийлье. Өчигдөр Эрдэнэтийн 49%-ийг хууль бус аргаар мөнгө угаах замаар улс төрчидтэй хамтарч хувилдаж ловирдож авсан нөхдүүдийг шүүх сулсан байна. Тун удахгүй авилгатай тэмцэх газрын дарга солигдно. Тун удахгүй прокурор шүүхэд мананг төлөөлж, манангийн ловир булхайг хамгаалдаг тэр гал хамгаалагч нарыг солих болно. Мөн энэ үеэр гишүүн Болд 461-р ангид хүний аймнаас эрссэн асуудлыг хөндлөө, хүний эрхийг хангах чиглэлд анхаарах хэрэгтэй гэлээ. Тийм учраас өнөөдөр үнэхээр Монголын энэрэнгүй шүүх бол Эрдэнэтийн иргэн шалгаж байгаа хүмүүсийг бол маш хурдан хилцээд чөлөөсөн байна. Яг энэ шигэ тэр 461-д өнөөдөр олон жил сараар өмгөөлөх эрхээ хасуулсан. Тодорхой хэмжээний жижиг хэмжээний санхүүгийн зөрчилдөр шалгаж байгаа тэр эмэгтэйчүүдийг суулгахыг шаардж байна. Нийгмийн өнөөгийн нөхцөл байдал үндсэн хууль шүүхийн шинжилэл хийх нэг шалтгаан болж байна гэдгийг засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Оюун Эрдэнэ хэлж байна. Тиймээс энэ чиглэлд улсын хурлын гишүүд баг болж хамтран ажиллаж байж Монгол улс цаашаа хэрхэн явах нь тодорхой болно гэлээ. Улс орон өргөжлөлтөг тэр төрийн тогтолцоо руу орох юм бэ? Улсын хурлд харчилсан намын бүлэг улсын хурлын даргад санд хүргүүлж байна. Энэ саналдаа 3 дугаар сарын 18-нд эхлэх хаврын ээлжид тус чуулганаар хэлцэх асуудлын жагсаалтад жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас албан тушаалын байдлаа ашиглан хөнгөлтэй нөхцлөөр зээл авсан яллагдагчаар татагдаад байгаа гишүүдийн асуудлыг оруулсан байна. Улсын хурлын ээлж тус хуралдаанаар хэлцэх асуудлын дараалалд тус асуудлыг оруулах эрх зүйн боломж улсын хурлын даргад байгаа учраас жагсаалтад оруулах боломжтой гэдгийг улсын хурлын гишүүн Хүрд орж хэлж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар бүгд найрамдах Солонгос улсын судлаач багш нарыг төрийн дээд найрамдал медалаар шагналаа. Тэд Монгол улсын боловсролын салбар тэр дундаа соёлын чиглэлд хувь нэмрээ оруулж байгаа учраас энэхүү нэр хүнтэй шагналыг хүртээж байгаа юм байна. Энэ хоёр багш бол Монгол улсын боловсролын салбарт хувь нэмрээ оруулж байгаа гадаад багш нарын төлөөлөл юм. 2017 онд Чусооны их сургууль соёлын тэнхимийн чадамжийг сайжруулах зорилготой төсөл санаачилж бүгд найрамдах Солонгос улсын боловсролын яам судалгааны сангаас зөвшөөрөл авч хамтран хэрэгжүүлэгч сургуулиар Монголын үндэсний их сургуулийг сонгосон. Энд 1.6 тэрбум төгрөгийн өртөг бүхий том төслийн ажлыг эхлүүлжээ. Миний бие ийм өндөр нэр хүндтэй шагналыг хүртсэндээ баяртай байна. Одоогор төслийн Монгол дахь менежерийн үүргийг гүйцэтгэж байна. Манай төсөл 4 жилийн турш хэрэгжиж Монголын үндэсний их сургуулийн бүрэлдэхүүн анагаах ухааны сургуулийн цэвэрлэхэн тэнхимийн сургалтыг сайжруулж, чадамжийг нэмэгдүүлэх зорилготой багш оюутны чадвар сайжруулах, ур чадварын танхим болон сургалтын танхимын орчныг сайжруулах, сургалтын хөтөлбөрийг шинжлэх, сурах хүчийг боловсруулах зэрэг ажлыг хэрэгжүүлнэ. 저희 조선대학교는 2017 оны 4-р сарын 1-ээс бүгд найрамдах Солонгос улсын боловсролын яамны тусламжийг авч Монголын үндэсний их сургуулийн анагаах ухааны сургуулийн сувилхуун тэнхимд сувилхуун боловсролын чанарыг сайжруулах болон хор тавдартай өвчтний сувилгаа төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Уг төсөл нь Монголын үндэсний их сургуулийн анагаах ухааны сургуулийн сувилхуун сургалтын явцыг олон улсын сувилхуун бакалаврын сургалтын стандарт болон сувилхуун сертификат авах стандартад тохирсон сургалтын хөтөлбөрийг боловсруулахад оршиж байна.
Анагаахын сувилахын төсөл хэрэгжснээр бид энэ салбартаа олон улсын жишгт нийцсэн боловсон хүчнийг бэлтгэнэ. Эргээд иргэдэд үзүүлэх эмчилгээ үйлчилгээний чанар ч сайжрах юм байна. Эрхэм үзэгчдээ цагийн хөтөлбөр эдийн засгийн болон гар үргэлжлэн тав хүн төрж байна. Эдийн засгийн болон хөрөхээр Батбаяр студид ажиллаж байна. Тэгэхээр ингээ өрн дулаан цаг болоод хавар болох манай малчид ямаагаа сандаг ноолуураа одоо бэлтгэх цаг хугацаа үндсэндээ ингээд эхэлж байна. Энэ жилийн хувьд одоо ноолуурын үн ханш ямар хөө байх вэ? За тэгэлгүй яг ноолуурын үн ханш бол мэдээж малчтын ахуй амжиргаатай шууд холбоотой гэдэг утгаараа нэлээд анхаарал татдаг юм мэдээллүүдийг. За өнгөрсөн жилийн тухайд бол ноолуурын үн ханш харьцангуй өндөр байсан учраас малчид бас үр ширнээсээ гарч байна гэсэн ийм эерэг мэдээллүүд болдож байсан. За тухайлбал Баян хонгор Говьалтай аймагт гэхэд 1 кг ноолуурын дундаж үн 116 мянган төгрөгийн ханшинд хүрч өсөж байсан. За тэгвэл энэ жилийн тухайд бас өнгөрсөн жилийн төвшөндөө хүрч тогтворч болов гэсэн ийм таамаглалыг төвшүүлж байгаа юм байна лээ. Ноолуурын үн бол өдөрт бас буухгүй гэж үзэж байгаа. Ер нь зөв судалгаагаар тийм байдал харагдаж байгаа. За яг буухгүй гэхээр энэ олон зүйл шалтгаална. За нэгдүгээр манай засгийн газрын болсон ноолуур хөтөлбөр хэрэгжиж 20 дахь жилдээ хэрэгжиж эхэлнэ. За энэ хүрээнд бол үндэсний үйлдвэрүүдэд зээл олгож байгаа хөргөлийн магнаас ноолуурын төлөвлөсөн хөдөлтөй нэлээд хэдэн аймагт хий гэсэн төлөвлөгөөтэй байгаа. За энэ дээр бол малчид оршоо шууд одоо арилжаанд оролцсон гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бол дундын дамжлаггүйгээр хөдөлтөй авчтай шууд харьцаж арилжаа хийнэ гэсэн үг. За энд бол бид үндэсний үйлдвэрүүдийг урилга олно. Түүнээс гадна гадаад дотоодын хөдөлтөй авчтаас энд оролцох бүрэн боломжтой. Өөрөөр хэлбэл нэг 3-4 жилийн өмнөхөөс бол өрсөлдөөнтэй зах зээл болцсон. За нэг 3 хятадын төлөөлөх ширэл үн тогтоод байсан бол одоо шал өөр болж эхэлж байгаа. Тэгэхээр ер нь яг дэлхийн нийт ноолуурын зах зээлийг хичнээн хувь манай монголчууд ангаараа бүрдүүлж байна. За дэлхийн нийт ноолуурын зах зээл гэж авч үзэх юм бол манай улс бол 45% нь нийлүүлж байгаа. За жилдээ нэг 9600 тонн орчим ноолуурыг бид нэг 26 сая толгой ямаанаас саманж ингээд нийлүүлдэг. За энэ нь бол одоо өртгөөр нь тооцох юм бол 1 их 80 төгрөгийн ийм бүтээгдэхүүн болж байгаа. За өөрөөр хэлбэл 1 их 80 төгрөгийн ноолуурыг бид одоо дотоод болон гадаадын зах зээлд нийлүүлдэг гэсэн үг. За гэхдээ бол дотоодын зах зээлийн үн ханшийг ер нь гадны одоо дэлхийн жишгт нийцсэн үн ханшнаас харьцангуй доогуур байна гэх ийм шүүмжлэл яваад байдаг. За энэ ч бол үнний магадлалтай. Яг тэгэхээр одоо дотоодын зах зээлд гэхэд сумаас аймаг руу, аймагаас нийслэл рүү гэх мэт ийм 2-3 ченжийн дамжлага байгаа даа. За хятад улс руу гаргалаа гэхэд хятадд мөн адил эцсийн эргэлэгчд очих хүртлээр 2-3 ченжийн дамжлага. За ингээд нийтдээ 5-6 ченжийн дамжлагаар дамжаад одоо эцсийн эргэлэгчтэй манай ноолур хүрдэг учраас ийм үнийн зөрүү ялгаа их байгаа гэдгийг бол хэлээд байгаа. За тэгэхээр эдгээр энэ шат дамжлагуудыг яаж алга болгох вэ гэдэг дээр бол манай засгийн газраас бодлого тодорхойлоод холбогдох байгууллагууд нь ажиллаж байгаа юм байна. За тухайлбал хятад улсын Тэнжин бомтын Боохагийн биржтэй бол манай хөдөө аж ахуйн бирж хамтран ажиллахаар ингээд ажиллаж байгаа юм. За энэ хамтын ажиллагаа нь ингээд өрнөд эхлэх юм бол манай малчид хоршоодороо дамжуулаад за эцсийн хэрэглэгчд хүрэх ийм дөт замыг бол нээх ийм боломжтой байгаа. Cross border trading буюу хил дамс арилж. За энэ юу гэхээр зэрэг дотоодын үйлдвэрүүд маань ноолуур түүхийдээ бэлдээд авцсан. Энийгээ хөдөө аж ахуйн бирж хятадын Тэнжиний Боохагийн бирж хамтарсан платформ дээр одоо шивдэг. За тэрийг нь бол нөгөө талаасаа нөгөө хятадын эцэг худалдаа авагч нар орж ирдэг. Одоо Австралч үт юм аюу Италич үт юм уу Европын үйлдвэрүүд. За нөгөө талаасаа Монгол улсад одоо яг дотооддоо түүхийдийг бэлдэж байгаа тэр дотоодын үйлдвэрүүд хоёрыг шууд холбоодог ч нөө ченж. Тэгэхээр зэрэг энэний хооронд ч юм бол хасрах үнийн зөрүү бол явж идэг. Аж ахуйн нэгжээр гарахгүй зөвхөн одоо тухайн этгээд ноолуурыг бэлдэж аваад ингээд дайбай буюу галын зуурчлагчаар дамжаа гараа явуудахаар зэрэг ямар ч татвар төлөхгүй яваадах. За дээрээс нь нөөтийн татвар ингээд байхгүй ингээд яваад. За зөвхөн ноолуурч гэлтгүү цаашдаа бас одоо арьс ширнээс ахуулаад бүр товарын бүтээгдэхүүнийг ч гэсэн яг ийм чөлөө төрсөлдөөний зах зээлээр арилжаалах ийм тогтолцоог бүрдүүлэх боломжтой гэж албаны хүмүүс харж байгаа юм байна. За. Эрхэм үзэгчдээ эдийн засгийн болон Батбаяр тав хүн төрөглөө.
Цагийн аймгийн 16 суманд хаваржил түндрээд байна. Сумын өвс тэжээлийн нөөц дууссан тул улсын нөөцөөс өвс тэжээлийг хямдралтай үнээр олгохоор шийдвэрлэлээ. Хүн сүдэ аж ахуйн хөнгөн үйлдвэрийн дэд сайд болон улсын онцгой комиссийн нарийн бичгийн дараагаар ахлуулсан шуурхай бүлэг хаваржил түндэрсэн Завхан аймагт ажилласан байна. Цагийн аймгийн 24 сумын 116 багт 9000 гаруй малчин өрх 3.6 сая мал хаваржиж байна. Энэ өвөл өмнөх жилүүдээс цас бага орсон тул мал амны усгүй хүндхэн байгааг малчид хэлж байна. Аймгийн хэмжээнд 1500 гаруй хээлтэгч мал төлөлн нэмэгдэл тэжээлд орох малын тоо өсч өвс тэжээлийн дутагдaltaй байгааг орон нутгийн удирдлагууд хэлж байна. Худаг засварын асуудал дээр хөрөнгөний асуудал шийдэж өгөөч. Бас нэг 10 худаг шинээр гаргах ийм хөрөнгөний асуудлыг шийдэж өгөөч гэсэн ийм саналыг тавьсан. Энэ саналыг бас наажтайгаар шийднэ байх гэж бодож байна. За мөн малын эмнэлгийн бас эрүүл мэндийн дууг машины асуудлыг тавьж байгаа. За улсын онцгой комиссд бол бид бас нэг 3 сумын эрүүл мэндийн төрөлсөлмжийн машин шинжилгээ ийм саналыг тавьсан. За энэ оны 1 сарын 22-ны өдрөөс эхлээд онгоцны нислэг тасарсантай холбоотой яаралтай төрөлсөлмж шаардлагатай эмчнүүдийг Улаанбаатарт хүрэхэд нэлийн хүндрэл үүсэж байгаа. Тийм учраас тусгай зориултын эмнэлгийн алсын зуудлагын ийм төрөлсөлмжийн машиныг хангаж өгөөч гэдэг ийм саналыг бас уламжлаад байна. Үүссэн нөхцөл байдалтай холбоотойгоор Завхан аймгийн хаваржилт хүндрэлтэй сумдад улсын нөөцийн салбар цэгүүдээс 900 тонн өвс, 680 тонн тэжээлийг 50% хямдралтай үнээр олгохоор болсон байна. Мал нь бол тархтыг аваагүй тэгээд их тийм туранхай байгаа учраас жоохон хүйтрээд ирэхэд бол малнууд маш их хоригдож байна. Зүйс хоригдлууд их гарч байгаа юм байна. Тэгээд энийгээ бол цаашдаа малын сэг зэмийг устгахын ажлуудыг бол компанид ажиллаж хийх ёстой. Ягаад гэвэл дулаараад ирэхэд малын гоцгол төр төвчөн гарна. Монгол Улсын засгийн газраас 4000 тонн өвсийг 3000 тонн тэжээлийг 50% хөнгөлөлттэй үнээр малчтад олгохоор шийдвэр гарсан. Цаг уур орчны шинжилгээний газраас өгч байгаа урьдчилсан мэдээгээр Завхан аймагт 5-6 дугаар сард хурд тундас бага орох төлөвтэй зуншлах оройтож магадгүй байгаа юм. Хаваржилт хүндхэн байгаа энэ асуудлыг шат тараатай шийдвэрлэнэ гэдгийг улсын онцгой комиссоос мэдэгдсэн байна. Хаваржилт хүндэрч байгаа зэрэгцээд цагаарч мөн таагүй байх сэрэмжлүүлэг мэдээ ярьж байна. Цаг уур орчны шинжилгээний газраас нутгийн зарим хэсгээр цасан шуурга шуурч хүйтрийг анхааруулж байна. Өнөө шөнө Төвийн аймагуудын нутгийн баруун хэсгээр маргааш өдөр хангаан уулархаг нутгаар, нөгөө өдөр Говийн аймагуудын нутгийн өмнөд хэсгээр цасан шуурга шуурч хүйтрийг анхаарууллаа. Шөндөө нутгийн зүүн хэсгээр цас орно, харин Төвийн аймагуудын нутгаар үүлэрхэг, шөндөө ихэнх нутгаар өдөртөө нутгийн баруун өмнөд хэсгээр цас орж, зөөлөн цасан шуурга шуурна. Өдөртөө хэнтийн үүлэрхэг нутгаар бага зэргийн цас орж, зөөлөн цасан шуурга шуурна. Говийн аймагуудын нутгийн зарим газраар бага зэргийн хурд тундас орно хэмээн мэдээллээ. Эрхэмзэгчтэй хүнсний аюулгүй байдал эрүүл хүн сэдвээр цагийн хүрд энэ 7 хоногийн турш сэдв хөндөж байна. Өнөөдөр хүн амын эрүүл мэндийн төлөө хэрэгжүүлж байгаа нэгэн бодлогын талаар бид сурвалжлаа. 2015 онд Монгол Улсын засгийн газар давсны хэрэглээг бууруулах үндэсний хөтөлбөр баталсан. 2025 он гэхэд Монгол хүний давсны хэрэглээг 30% бууруулах зорилт тавьсан. Тэгвэл үүний тулд нэн тэргуунд үйлдвэрийн аргаар боловсруулсан бүтээгдэхүүн болон нийтийн хоолны давсны агуулмжийг 40% бууруулах ёстой. Тэгвэл энэ зорилт биелж байгаа эсхийг бид тодрууллаа. Монголчуудын нийтлэг хэрэглэдэг хүнсний бүтээгдэхүүний 81.6%, нийтийн хоолны 83.6% нь давсны агуулмж өндөртэй байна гэсэн судалгааг нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс хийжээ. Тийм ч учраас холбогдох байгууллагууд энэ салбарт ихээхэн анхаарал хандуулж байна. Зарим нийтийн хоолны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг газрууд ч давсны хэрэглээгээ бууруулж, тогтсон хэмжээгээр хийж, зарим тохиолдолд давсгүй, амтлагчгүй тусгай хоолыг цэсэндээ оруулж эхэлсэн жишээ байна. Хамгийн түрүүнд хийсэн ажил бол манайх одоо бүх давс болон амтлагчаа граммын халбаг хэрэгжилж хоол хүнсээ хийдэг байгаа. Энэ нь болохоор хоол хүнсэнд орох давсны хэмжээ маань илүүдлээр орохоос сэрэмжилж байгаа гэсэн үг л дээ. Хоёрдугаар болохоор манайх энэ хавар хоёр төрлийн эко шүл гаргасан байгаа. Ямар ч давс амтлагчгүй. Энэ нь болохоор хүмүүст болохоор давсны хэрэглээг бууруулах, хоёрдугаарт жингээ бууруулах ач холбогдолтой байгаа.
Түүнчлэн томоохон үйлдвэрүүд ч бүтээгдэхүүнийхээ орц найрлагад өөрчлөлт оруулж давсны агуулмжийг бууруулсан жишээ байна. Тухайлбал 2011 оноос хойш талах чихэр компани 10 нэр төрлийн бүтээгдэхүүнийхээ давсны агуулмжийг бууруулсан. 2014 оноос хойш мах маркет компани 3 нэр төрлийн бүтээгдэхүүнийхээ давсны агуулмжийг 40-с 60%-аар бууруулжээ. Энэ мэт сайн туршлагыг бусад аж ахуйн нэгжүүдэд хүргэх хэрэгтэй гэж мэргэжилтнүүд үзэж байна. Өөрөөр өнөөдөр бид нар давсны хэрэглээг бууруулахад бол зарцуулж байгаа нэг төгрөг эргээд 16 төгрөгийн ашиг орж ирэхээр ийм их маш их үр дүнтэй гэдэг нотолцсон учраас л энэ рүү илүү анхаарч ажиллаж байгаа. Хүмүүс үйлдвэрлэгчдийн хувьд бол бас санаачлагтай оролцож байгаа. За Атар өргөө компани өнгөрсөн жилээс эхлээд нийслэлийн хэмжээнд зохион байгуулсан аянд орлого 6 төрлийн талхан бүтээгдэхүүний давсны агуул би бууруулаа явж байна. Гэх мэтчлэнгээр бол бас санаачлагууд бол байна оролцоод явж байгаа. Канада, Австрали зэрэг улс оронд давсны хэрэглээг бууруулахын тулд тодорхой хэмжээний хөшүүрг ашигладаг байна. Тухайлбал давсны агуулмж тогтоосон хэмжээнээс бага тохиолдолд татврын хөнгөлөлт үзүүлэх, шилдэг аж ахуйн нэгжээр шалгаруулахад тавигдах гол шалгуур болгодог байна. Харин манайд энэ төрлийн дэмжлэг байхгүй хэдий ч хувийн хвшлийнхний өөрсдийнх нь идэвх санаачлаг өндөр байгаа гэдгийг хэлж байна. Байгууллагын зүгээс энийг дэмжиж бүр ингээд уриалаад зарим бүр ингээд ажилчдаа бүр сургалт хийгээд артерийн даралтын эхлээд үзээд ингэ явж байгаа. Яг зарим нэг нь бол бас нэг ойлгохгүй байх ч юм уу тохиол гарна л да. Гэхдээ ер нь массаар хүмүүс нийтээрээ энэ давсны хэрэглээг бууруулахад ч гэсэн юм бол их хэвтэй ажиллаж байгаа. Зарим тохиолдолд иргэд үйлчлүүлэгчид давс багтаах хоол хүнсний бүтээгдэхүүнийг амтгүй гэж шүүмжлэх тохиолдол цөөнгүй байдаг байна. Тиймээс давсны хэрэглээг бууруулснаар ямар ач холбогдолтой талаарх олон нийтийн мэдлэг мэдээллийг нэмэгдүүлэх шаардлага байгааг ч хэлж байсан юм а. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хоногт 5 граммаас бага хэмжээгээр давс хэрэглэхийг зөвлөсөн байдаг. Тэгвэл манай улсад 10 хүн тутмын 8 нь хоногт дунджаар 11.1 грамм давсыг ил болон далд хэлбэрээр хэрэглэж байна. Улаанбурхан өвчин гадны иргэнээр зөөвөрлөгдөж Монголд орж ирсэн тохиолдол бүртгэлээ. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн шаталсан шинжилгээгээр оюу толгой компани ажилтан энтгэг улсын иргэн Улаанбурханаар үзснийг инхүү лабораторийн шинжилгээгээр баталлаа. Өнөө өглөө 7 цагт халдвар төвчин судлалын үндэсний төвийн шуурхай баг Өмнөгөө аймаг руу ниссэн. Газар дээр нь шуурхай арга хэмжээ авч ажиллаж байгаа юм байна. Одоогийн байдлаар халдвар тээгч энтгэг улсын иргэнийг болон түүнтэй ойр ажиллаж байсан 12 ажилтныг тусгаарласан байна. Тухайн иргэн өндөр халуурч байгааг мөн биед нь илэрсэн шинж тэмдгийг оюутлага компани эмч халдвар төвчин судлалын үндэсний төвд мэдэгдэж тандалж шинжилгээг шуурхай эхлүүлсэн байна. Өнөөдөр лабораторийн шинжилгээгээр Улаанбурхан мөн болох нь тогтоогдчихэ. Өвчтнийг бол бас тусгаарлаад эмчилж байгаа. Манайхаас явсан баг бол халдвар судлагч буюу талхуур судлагчаар толгойлуулсан ийм баг явсан, вакцины хүмүүс явсан, мөн лабораторийн шинжилгээ авах материалтайгаа явсан байгаа. Гэх маягаар мэргэжлийн яг гол чухал улсуудаа яаран илгээсэн суурхай холбоотой тухай бүр нь мэдээ аваад зөвлөгөө хийгээд ингэж явнаа. 2015-аас 2016 онд Монголд Улаанбурханаар 50 гаруй мянган хүн өвчлсөн байна. Энэ үед Улаанбурханы эсрэг вакцинд 1 тэрбум төгрөг зарцуулж намжаасан. Түүний дараа АСЕМ-ийн дээд хэмжээний хурал хүлээн авах бэлтгэл ажлын хүрээнд анхаарч ажилласан учраас өвчлөл харьцангуй бага байсныг эмчнэр өнөөдөр дурдж байна. Ард иргэдээ өгчээсэн сэрэмжлүүлэг мэдээллийг өгчээсэн. Энтгэг улсад 64900 хүн бүртгэгдээд байна. За Пакистан улсад 33224 тохиолдол бүртгэгдээд байна. За нэлээдгүй өндөр өвчлүүд бүртгэгдээд яваад байна. За 17 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлснээр 0-5 насны хүүхэд 110 мянган хүүхэд зөвхөн Улаанбурханы өвчний хүндрэлээр нас барсан энэ мэдээллүүдийг бидэнд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага өгөөд байна. Улаанбурханы дэгдэлт ийм их байгаа учраас цагаан сарын өмнөхөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас Улаанбурхан өвчнөөс урьдчилан сэргийлэхийг анхааруулсан. Эрүүл мэндийн сайдын албан даалгаврын хүрээнд Улаанбурхан өвчний эсрэг бэлэн байдлыг хангаж эмч мэргэжилтнүүдийг давтан сургалтанд хамруулсан. Мөн 8-аас 17 насны хүүхдүүдийг дархлаажуулах зорилгоор 510 мянган хүн тун вакциныг холбогдох байгууллагуудад захиалсан байна. Өвчний эсрэг вакцин хийлгээгүй дархлаа сул хүмүүст халдварлах өндөр эрсдэлтэй тул иргэдийг анхаарч вакцин хийлгэх зөвлөгөө мэдээлэл дагахыг уриалж байна. Гадаад харилцааны яам Монголын үндэсний олон нийтийн радио телевиз болон Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлийн хамтарсан медиа төвөр төслийн нийлт өнөөдөр боллоо.
Нэн төслийн хүрээнд сэтгүүл зүйн салбарын гадаад харилцааг өргөжүүлэх, сэтгүүлчдийн ур чадварыг нэмэгдүүлэхэд анхаарч ажиллах юм байна. Өнөөдрийн уулзалтад хэвлэл мэдээллийн 100 гаруй сэтгүүлч оролцлоо. Монгол болж байгаа үйл явдлыг гадны орнуудад үнэн зөвөр ойлгуулан таниулахад сэтгүүлчдийн оролцоо маш чухал. Тиймээс ур чадвартай сэтгүүлчдийг бэлдэх, нөхцөл боломжийг хангах, гадны томоохон орнуудаас харилцан туршлага судлах нь энэ төслийн нэг хэсэг юм. Төслийн хүрээнд Оросын холбооны улс, Япон, Турк зэрэг 20 оронд албан айлчлал аялал зохион байгуулж, Монгол улсаа сурталчлах, сэтгүүл зүйн төв байгууллагатай харилцаа холбоо тогтоож ажиллах юм. Мөн гадаадад ажиллаж байгаа элчин сайдын яамдын үйл ажиллагааны тухай мэдээллийг иргэдэд үнэн бодитоор хүргэх зорилготой юм. Сэтгүүл зүйн салбарт бол гадаад харилцааг хөгжүүлэх бол нэн чухал үүрэгтэй байгаа. Өнөөдөр олон улсын зах зээл дээр зөөлөн өвчний бодлого буюу сэтгүүл зүйн салбарын хөгжил өсрөнгөө хөгжиж байна. За үүнд нөлөөлж байгаа техник технологийн дэвшил болон мөн гадаад хэлний мэдлэг маш чухал болж байгаа учраас энэ медиа төрийн төслийг амжилттай сайн хэрэгжүүлээд олон ийм давуу тал дэвшлүүд сэтгүүл зүйн салбарт авчирна гэж найдаж байгаа. За мөн Монголд болж байгаа томоохон үйл явдлуудыг Монголын түүх, соёлыг сурчлах зэрэг өргөн хүрээний асуудал орсон байж байгаа. 2019 оныг бол Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн гадаад харилцааны жил болгон сарлсан. Энэ жилийн хүрээнд медиа тур хэмээхийн төслийг бол хэрэгжүүлж байна. Монгол улсын гадаад сурталчилгааг өргөжүүлэх томоохон бодлого бол медиа сурталчилгаа. Гадны томоохон медиа агентлагууд энэ ажлыг өндөр үнээр хийдэг, харин бид дотоод нөөц бололцоогоо ашиглан эх орноо зөв сурталчлах боломж нээлттэй байгааг төслийг хэрэгжүүлэгчид онцолж байсан юм. Гадаад яамны ажил бол Монгол улс яагаад дэлхийн хамтын нийгэмлэгт идэвхтэй оролцдог, бусдад хэрэг болдог, тийм ээ? Бусдыг дэмжиж тусалж яадаг, өөрсдөө ч дэмжлэг бас авах тэр шаардлага нь байгаа, тийм ээ? Гэхдээ бид бас хариугаа барьж яадаг, дэлхийдээ хамтарч ажиллаж яадаг орон юм бэ гэдгийг ойлгуулахын тулд манай сэтгүүлчдийн үйл ажиллагаа их хэрэгтэй байхгүй. Гадаад яам дангаараа нэг 150 хүрэхгүй хүмүүстэйгээр дэлхийд энэ мэдээллийг хүргэж чадахгүй шүү дээ. 7 миллиард хүнтэй ертөнцийн шүү дээ. Энэ бол бидний хамтын ажил байхгүй. Мөн төслийн хүрээнд бэлтгэсэн нэвтрүүлгээ Монголын үндэсний олон нийтийн радио телевизээр цацах, аялал жуулчлалын шин суваг бий болгоно, түүнчлэн хэвлэл мэдээллийн салбарын хамтын ажиллагаагаар дамжуулж, өөрийн орны түүх, соёл, ёс заншил болон аялал жуулчлалыг сурталчилна. Бэлтгэсэн нэвтрүүлгээ олон улсын томоохон сувгуудаар цацах ажлыг хийх юм байна. Нийслэлийн Баянзүрх дүүргийн 10 дугаар хороо шин сургуультай боллоо. Шин сургууль 1000 орчим хүүхэд хүлээн авах хүчин чадалтай. Өнөөдрийн байдлаар 700 гаруй хүүхэд суралцж байгаа. 142 дугаар сургууль ашиглалтанд орсноор дүүргийн бусад сургуулийн ачаалал багасах боломжтой юм байна. Баянзүрх дүүргийн 10 дугаар хороо нь ерөнхий боловсролын сургуульгүй хороодын нэг. Өвлийн үүдэнд сурагчид 2-3 буудал алхаж сургуультай очдог байсан байна. Одоо 5 дугтаа гэртээ ойрхон эрүүл аюулгүй орчинд суралцах боломжтой гэсэн үг юм аа. Ер нь бол хүн бол аливаа орчин солиход бол тэр хүний хүсэл эрмэлзэл, хандлага, зорилго өөрчлөгдөг. Тэгээд бид энэ шин сургуультай багш сурагчид, эцэг эхчүүд бид бүгдээрээ сайхан энэ сайхан сургуультай авч явж амжилттай сайн сурах бүрэн дүүрэн итгэлтэй том зорилго тавиад ажиллаж байгаа. Эцэгчүүдийн зүгээс ч өмнө нь хүндрэлтэй байсан гэдгээ хэлж байлаа. Тухайлбал холоос хичээлдээ явж байгаа хүүхдүүд оройтож тарснаас нохоод уруулах, хулгаад эд зүйлсээ алдах тохиолдол олон гарч байсан байна. Мөн хүүхдүүдийн сурлага эрс муудсан гэдгийг ч хэлсэн юм аа. Өмнө нь урд нь ингээд өөр сургууль байхдаа бол 3 ээлжээр хичээллээд орой 7-8 гэд хараад бид нар ч бас ажил төрлийнхэн зав зааг хараад хүүхдээ авах гал тун бас ер нь бас л их ажил болдог байсан шүү дээ. Одоо бол тэр маань бол үгүй болж ийм ойрхон хажууд хүүхдийн маань 2 гэр ирсэнд бол тун баяртай байгаа. Тэрээс хамтдаа багтахгүй хүлцэн муутай байсан. Одоо энэ сургуульд ирснээр хүүхдүүд маань чөлөөтэй сайхан шин сургуультай их боловсон гоё болсон. Тэгээ одоо энд чинь манай 2 хүүхдээ, охины 2 хүүхдээ явдаг энд ирсэн ийм шин сургууль нэгцэнд маш их баярлаж байна. Ангидаа одоо 40-50 хүүхдээ нэг өгшд. Маш хүндрэлтэй ачааллахтай ажиллаж байсан. За тэгээд би энэ 10 дугаар хороонд 142 дугаар сургууль баригдсанаар амралтын цэцлэг сургуулийн 10 дугаар хорооны хүүхдүүд ирж суралцсанаар ачаалал бол маш их багасж байна. Салбарын яамнаас сургуулиудын ачааллыг бууруулж 2 ээлжээр хичээлдэг болох зорилтыг дэвшүүлж байгаа. Энэ хүрээнд 2019 онд нийслэлийн 9 дөрвтэй 30 сургуулийг ашиглалтанд оруулахаар төлөвлөсөн байна. Нийт 603 төсөл арга хэмжээг хэрэгжүүлэхээр болжээ. Үүний 161 нийслэлд 403 нь орон нутагт хийгдэх ажил юм байна.
Зориултын бос байсан барилгыг сургуулийн зориулт болгож янзлаж 4.3 тэрбум төгрөгөөр ингэж өнөөдөр 140 дугаар сургууль болгож хүлээж авч байна. Ингэснээр бас амгалан хөтөлбөрийн ачаал багасж байна. Баян зүрх дүүргийн 10 дугаар орны 1385 хүүхэд маань одоо тодорхой зайд одоо тийшээ явдаг байсан 2-3 км алхдаг байсан энэ бүх асуудлууд ингээд нэг дор шийдэгдэж байгаа. Бас нэг ийм ач холбогдолтой. Нийслэлд хэрэгжих 661 төслөөсөн 10 их засвар 110 бүтээн байгуулалтын ажил юм. Цаашдаа ерөнхий боловсролын сургуулиудыг 2 ээлжтэй болгож ачаалтыг 2 дахин бууруулна гэдгийг салбар яамнаас мэдээлсэн юм а. Барилгын компаниуд иргэдэд метр квадрат дутуу орон сууц худалдан борлуулах зөрчил дутагдал гаргасаар байна. Жишээлбэл нэг иргэн худалдан авсан орон сууцныхаа метр квадратыг хэмжүүлж үзэхэд 28 метр квадрат буюу бараг нэг өрөө дутуу тооцож өгсөн болохыг мэргэжлийн байгууллагуудаар тогтоолгожээ. Иргэн Бэгийн гэр бүл гадаадад олон жилийн хугацаанд ажиллаж ирээд Маршал 5 отхонд 225 м квадрат орон сууцыг худалдаа авчээ. За гэтэл 3 жилийн дараа байрныхаа метр квадратыг тусгай зөвшөөрлөлтөд хэмжилт хийдэг компаниар хэмжүүлэхэд 225 м квадрат биш 196 м квадрат орон сууц худалдан авснаа мэдсэн байна. За хохирсон иргэн 28 м квадрат дутуу байр худалдан авсан талаараа барилгыг барьсан компани болоод за хууль хяналтын байгууллагад хандсан ч хохирлоо барагдуулж чадаагүй өнөөдрийг хүрчээ. Нөгөө барилгын тухай хуулиараа нөгөө барилга ашиглалтанд нөгөө 3 жил байх хэвээр. Тэрнийхээ хугацаанд мэдэж чадааг бол одоо иргэдийн хохил юм бэл. Мэдэх эрх гэдэг үгээр биднийг бол амын хаачдаг юм бэл. Тэрнээс бол эн чинь барилга өөрөө баригдахдаа магадлалаар орж хянагддаг. Тэрийг одоо хяналтын инженер хянж барьдаг. Тэрийг улсын комисс хүлээж авдаг. Тэгээ энэ болгон дээр бол алдаа дутагдал гарч байгаа нь иргэдэд шууд хохирол болж ирж байгаа нь л айгүй харамсалтай. Одоо дахиад энэ компанитайгаа тэгэл өөрийнхөө хэмжээнд л тэмцээд явна да. Шудраг өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газарт 2012 оноос хойш орон сууцны метр квадрат зөрүүтэй байна гэх 1500 гомдол бүртгэгдэжээ. За ихэнх иргэд орон сууц худалдаа авахдаа метр квадратаа тусгай зөвшөөрөлтөй компаниудаар хэмжүүлдэггүй байрны гэрчилгээн дээр бичигдсэн метр квадраттай итгэн худалдаж авсаар байна. Буцаах боломж нь яг нөгөө тусгай зөвшөөрөлтөй компаниар хэмжилт хийлгчээд дутуу гэдгийг иргэд мэдээд шүүхэр шийдвэрлэгдээд явж байгаа юм. Зарим нь шүүхтэр зарим тохиолдолд нөгөө иргэн өөрөө иргэний хуулийн 255 зааснараа тухайн бараг одоо байрыг худалдаж авахдаа шалгаж авах боломж нь байсан гэдэг байдлаар шүүхтэр унсан тохиолдол байдаг. Тухайн стандартын шаардлагад нийцэхгүй байрыг худалдаад авчиад авахад шалгаж авах боломж нь байсан гэдэг дүгнэлт гарч байгаа чинь айгүй харамсалтай байгаа байхгүй юу? Дэлгүүрт ороод хүнсний ногоо худалдаа авахдаа та бид жин дээрх килограммын тоог харж худалдаа авдаг. За харин байр худалдан авахдаа метр квадратаа хэмжүүлж авдаггүй нь барилгын компаниудад иргэдийг хуурам эхлэх боломжийг олгосоор байна. За нэг айлаас ихэд 3-5 м квадрат зөрүүтэй орон сууцыг худалдахад за нийт үнийн дүнгээр 100 саяар хэмжигдэх их хэмжээний ашиг олж байна. За гэтэл энэ бүхэнд хяналт тавих ёстой улсын комисс хуулиар хүлээсэн эрхэм үүргээ биелүүлж чадахгүй иргэд хохирч үлдсээр байгаа нь шудраг явдал. За иргэдийг залилдаг барилгын компаниудын тусгай зөвшөөрлийг цуцалж дахин ийм зөрчил гарахгүй байхад анхаарах цаг нь болжээ. Маргааш эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр төхөөн энэ өдрийг өгсөн олон үйл ажиллагаа өнөөдөр болсон. За бизнесийн салбарын манлайлагч бүсгүйчүүдийг үндэсний худалдаа ажилтны танхимаас шалгарууллаа. Энэ шалгаруулалт 10 дахь удаага зохион байгуулагдаж байна. Эдийн засгийн бизнесийн салбарын манай улсын бизнес эрхлэгчдийн 70% нь эмэгтэйчүүд байдаг. Тэдний дундаас уйггүй хүч хөдөлмөрийнхөө үр жимээр улс орныхоо хөгжилд жинтэй хувь нэмрээ оруулж байгаа бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийг уламжил ёсоор Монголын үндэсний худалдаа ажилтны танхимаас шалгаруулсан юм. Бизнес эрхлэгч бүсгүйчүүдийг ингэж шагнаж байгаа нь бусад бүсгүйчүүдэд үлгэрлэн тэднийг цаашид бие даан хөгжих урам зориг өгнө гэдэгт итгэлтэй байгаагаа залуу зохион бүтээгч бүсгүй хэлж байлаа. Бид нар гол зорилго нь бол одоо гэртээ болон өрхөөр мөн одоо хоршооны байдлаар одоо үйл ажиллагаа явуулж байгаа бүх эмэгтэйчүүдээ хамтраад энэхүү бүтээгдэхүүнээ үйлдвэрлэдэг. Монгол бүтээгдэхүүн маань загвар дизайн чанар гэхээсээ илүү бас түүхийн эдээсээ эхлүүлээд бид нар бүхэл бүтэн цогц одоо тийм системтэй одоо кластерын үйл ажиллагаа юм байна гэдгийг ойлгосон. Леди энтерпренер шагналыг 1998 оноос шилдэг бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд өгч эхэлжээ. Өржилүүдэд хөдөө орнуудаас тэр бүр шилдэгүүдийг шалгаруулж байгаагүй. Харин энэ жилээс аймаг бүрээс шилдэгүүдийг шагнасан нь онцлог болж байна гэдгийг зохион байгуулагчид хэлж байна. Монголын эмэгтэйчүүдийн холбооч мөн энэ үеэр бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийнхээ төлөө хийж хэрэгжүүлэхээр зорж байгаа ажлаа танилцуулж байсан юм.
Нийгмийн бүхэл бүтэн 52 хэсгийг хамарсан энэ хэсгийн нийгэмд хүлээж байгаа бас үүрэг юу вэ гэдэг дээр бид илүү фокуслж ажиллаж байна. Тэгэхээр эмэгтэйчүүд ээжүүдийн энэ одоо эрт үеэс л нөгөө эмэгтэйчүүдийн хатан ухаан, зөөлөн сэтгэлтэй энэ нийгмийг одоо альва гэр бүлийг зөөлчлөх, аргадах, эвлэх энэ төр ч гэдэг юм уу та ерөнхийдөө нөгөө эмэгтэй хүмүүсийн нийгэмд хүлээж байгаа манлайллыг бид бий болгож эмэгтэйчүүдтэй холбоогоор дамжуулж байгуулах хамт олон иргэд олон нийт хүн бүрийг урайлан дуудах энэ томоохон арга хэмжээг л зохион байгуулах. Хэрв эмэгтэйчүүдийн холбооноос гарсан саналыг хүлээж авбал эмэгтэйчүүдийн нийгэмд оролцох байр суурийг нэмэгдүүлнэ гэдгийг шагнал гардуулах ёслолын үеэр холбооны ерөнхийлөгч онцолж байлаа. Гендрийн тэгш байдлын төлөө хонх цохих үйл ажиллагаа өнөөдөр боллоо. Дэлхийн 60 гаруй орны хөрөнгийн бирж болон санхүүгийн салбарынхан олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан энэ ажлыг зохион байгуулдаг юм байна. Бизнесийн салбар болон доктортой хөгжүүлдэх эмэгтэйчүүдийн үүрэг оролцоог нэмэгдүүлэх шаардлага байгааг санхүүгийн салбарынхан онцолж байна. Ингэснээр эдийн засгийн өсөлтөнд эргээр нөлөөж нийгэмдэх олон асуудлыг шийдвэрлэхэд ихээхэн ач холбогдолтой гэж үздэг юм а. Энэ чүүднээс гендрийн тэгш байдлын төлөө хонх зохих ажиллагааг 3 дахь жилдээ зохион байгуулж байна. Эмэгтэйчүүдийн эдийн засгийн оролцоог нэмэгдүүлэх тал дээр сүүлийн жилүүдэд улс орнууд хүчин чармаалт гаргаж ажиллах шаардлага тулгараад байгаамаа. Дэлхийн банкны зүгээс ч өөрсдийн хамтарч ажиллаж байгаа болон хөрөнгө оруулж байгаа компаниудтай тавьдаг нэг шаардлага нь удирд галдан тушаалдах эмэгтэйчүүдийн оролцоог хамгийн багадаа 30 байх ёстой гэж үздэг. Мөн цаашид эмэгтэйчүүдийн оролцоог тэгш буюу 50-50% байлгах нь гол зорилго юм а. Өнөөдөр жижиг дунд бизнес эрхлэгчдийн талаас илүү хувь нь эмэгтэйчүүд байгаа хэдий ч томоохон бизнес болон шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоо дутмаг байна. Тиймээс тэднийг санхүүгийн хувьд чадваржуулах дэмжих тал дээр цөөнгүй ажил хийхээр төлөвлөжээ. 25% нь одоо эдийн засгийн дотоодын нийт бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа энэ хэсэг бол дандаа эмэгтэйчүүд. Бусад хөгжсөн Европын орнуудад бол энэ тоо маань 60 гаруй хувь хүрээд явцсан. Тэгэхээр бид нарт энэ богинохон хугацаанд бас эмэгтэйчүүдийнхээ хөдөлмөрийг дэмжиж аль болохоор олон ажлын байр бий болгож байгаа эмэгтэйчүүдээр дэмжих санхүүгээр нь мэдлэг боловсрлоор нь дэмжих ийм үйл ажиллагаа маш өргөнөөр хийх ёстой нь харагдаж байгаа. Манай улсын хувьд 2017 онд гендрийн тэгш байдлыг хангах үндэсний хөтөлбөртэй болсон. Энэ хүрээнд 2021 он гэхэд гендерт суурилсан хүчирхийлэлд өртсөн хохирогчийг хамгаалах нэгж бүх аймаг дүүрэгт ажиллуулж, улсын хурал болон аймаг нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хуралд нэр дэвших эмэгтэйчүүдийн квот 30%-аас доошгүй байх эрх зүйн орчин бүрдэн зэрэг цөөнгүй үр дүн гаргахаар тооцоолж байгаа юм а. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас амралтын өдөр болон нийтээр тэмдэглэх баярын өдрүүдэд тээврийн хэрэгслийн дугаарын хязгаарлалт үйлчлэхгүй гэж тогтоосон байдаг. Тиймээс маргааш буюу олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдөр тээврийн хэрэгслийн улсын дугаарын хязгаарлалт үйлчлэхгүй юм байна. Америкийн нэгдсэн улсад өсөн төрнөж байгаа монгол хүүхдийн сурал нэвтрүүлэгт оролцжээ. Энэ нэвтрүүлэг Тунгадахгүй Монголын үндэсний олон нийтийн телевизээр үлэн мэдэх болон түүний нөхөд нэртэйгээр үзэгчдэд хүргэх юм байна. Улам идэх цэцэгхэн хотгонд нэвтрүүлгийн баг Монголын үндэсний олон нийтийн телевизэд нэгэн шинэ контент нийлүүлэхээр боллоо. Тэд гадаадд суугаа монгол хүүхдүүдтэй Монголынхоо талаар ярилцжээ. Гадаад оронд амьдардаг монгол хүмүүс хүүхдүүддээ өв соёлоо таниулахын тулд ихээхэн анхаарал тавьдаг байна. Хүн эх орноос холдох тусам утагтаан татагдаж, хүүхдүүдээ үндэсний зан заншилд багаас нь сургахыг илүү ихээр хичээдэг юм байна гэдгийг нэвтрүүлгийн санаачлагч хэлж байлаа. Тэнд өсөж байгаа хүүхдүүд маань ирээдүйд манай Монголыг дэлхийд гаргах, дэлхийд монголчууд маань бахархах ийм хүмүүс тэнд төрж өсөж байгаа гэж ингэж бодож, тэгж монголчууд маань хүлээж аваасаа гэж ингэж энэ мессежийг, энэ санааг үзэгчдэд хүргэе гэж утсан. Энэ нэвтрүүлэг гарснаар хүүхдийн нэвтрүүлэг дутагдаад байсан орон зай нөхөгдөнө гэж үзэж байгаа юм байна. Цаашид энэ нэвтрүүлгийг илүү чанартай болгож хүүхдүүдийн хамгийн үзэг дуртай нэвтрүүлэг болно гэдэгт итгэлтэй байгаагаа Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дэд захирал хэлж байна. Манай программын ихэнх цаг бол бас хүүхдийн нэвтрүүлгийг шинээр бүтээх, тэдэнд зориулсан мэдээллийг өгөх, гэр бүл болоод хүүхдүүдэд зориулсан нэвтрүүлэг мэдээллийг түгээхэд бол зарцуулагддаг. За тийм учраас үл мэдэх цэцэгхэн хотхон нэвтрүүлэг бол манай хөтөлбөрийн бодлоготой нэн бас нийцэж байгаа учраас энэ нэвтрүүлгийг бид нар амралтын өдрөөр 18 цаг 20 минутаас хүүхдүүдтэй гэр бүлийнхэнд зориулж үзэгч түмэндээ хүрэхээр болж байгаа юм аа. Энэ удаа Америкийн нэгдсэн улсад суугаа монгол хүүхдүүдтэй ярилцах бол цаашдаа бусад улсад суугаа монгол хүүхдүүдтэй ярилцаж тэдний хүсэл эрмэлзэл тэмүүллийг
бидэнд дуулгах 8. Удирдлагын академи төрийн албан хаагчдын сургалт зөвлөгөөний шин төвтэй болно. Өнөөдөр тус ажлыг хамтран хэрэгжүүлэх төслийн нээлт боллоо. Шин төв ашиглалтанд орсноор нийслэл орон нутгийн төрийн албан хаагчдыг богино сургалтад хамруулах, олон улсын болон үндэсний хэмжээний хурал семинар зохион байгуулах боломж бүрдэх юм байна. Удирдлагын академи төрийн албан хаагчдын сургалт зөвлөгөөний төвтэй болох ажлыг санаачлан Туркийн хамтын ажиллагаа зохицуулах агентлагтай хамтран хэрэгжүүлэхээр өнөөдөр төслийн нээлттэй хийлээ. Төслийн хүрээнд академийн хичээлийн Б байруулах 1947 онд ашиглалтад орсон барилгын 1810 м квадрат талбайг олон улсын жишигт нийцсэн хурлын зал хичээлийн анги танхимтай болгон сэргээн засварлах ажлыг хийх юм байна. Энэ төсөл хэрэгжснээр цаашид төрийн байгууллагууд, төрийн албан хаагчид сургалт хийх, зөвлөгөөн зохион байгуулах хамгийн энэ таатай орчин бүрдэх юм байна. Энд хурал зөвлөгөөн хийхээс гадна үзэсгэлэн гаргах, тэрнээс гадна чинь семинарууд хийх, за бага хэмжээний зөвлөгөөнүүд хийх ийм болцоотой болох юм байна. Туркийн хамтын ажиллагаа зохицуулах ТК байгууллага өмнө нь 2015 онд удирдлагын академид орчин үеийн номын сан байгуулах төсөл хэрэгжүүлж байсан бол 2017 онд 4 анги коридорыг тохижуулах төслийг хэрэгжүүлэн ажилласан байна. Монгол улсад маш хэрэгтэй хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт гэж харж байгаа. Учир нь удирдлагын академи бол төрийн албан хаагчдыг бэлтгэдэг маш чухал байгууллага учраас энэ төсөл хэрэгжих нь зөв. Туркийг төлөөлж байгаа байгууллагууд Монголын түнш байгууллагуудтай ямар нэгэн уулзалт, хуралдаан зохион байгуулах гэхээр том хэмжээний заал ховор байдаг. Тиймээс үүнийг хоёр улсын хөгжлийн хамтын ажиллагааны төслүүдийг дэмжих төв болно гэж найдаж байна. 2018 оны сүүлээр энэ төслийн барилгын зураг төслийн ажил хийгдсэн. Өнөөдөр төслийн нээлттэй хийж байгаад баяртай байна. 5 сарын хугацаанд энэ төсөл амжилттай хэрэгжинэ гэж найдаж байна. Манай байгууллага Монгол улсын 21 аймагт маш олон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж байгаа. Академийн сургалтын орчинг сайжруулснаар төрийн албаны шинжилгээг амжилттай хэрэгжүүлэхэд маш том дэмжлэг болно гэж төсөл хэрэгжүүлэгчид үзэж байна. Эрхэм үзэгчдээ бид та бүхэнд анхаарал татсан мэдээллүүдээ сүргэлээ үргэлжлүүлэн олон улсын мэдээлэл сүрхэхээр орчуулагч редактор Инх Хамглан студид ажиллаж байна. Тэгэхээр Венесуелийн засгийн газар Германы элчин сайдыг эх орноос гарахыг шаардсан энэ мэдээлэл бол өнөөдөр бас олон улсын хил мэдээллийн ертөнцид яхаарахгүй анхаарал татсан мэдээлэл байлаа. Эндээс эхлэх үү? За тэлгэх мөн бүгд найрамд Хятад ард улсын засгийн газар Канадын хэд хэдэн аж ахуйн нэгжид 20 арга хэмжээ тогтоосон мэдээлэл өнөөдөр олон улсын хүрээнд хамгийн гол ажиглагчдын, шинжээчдийн анхаарал татсан мэдээллүүд байлаа. Эдгээр мэдээллүүдээс үзэгчтэй эхлэн дэлгэрүүлэн хүргэе. Венесуелийн хууль ёсны ерөнхийлөгч Николас Мадурогийн засгийн газар Германы Каракаст сууга онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Даниэль Книнерийг орцуулснаа зарлаж завуулмаар эх орноосоо албатан гаргаж байгаагаа мэдэгдсэн байна. Мөн түүнд Венесуелийн нутаг дэвсгэрийг орхин явхад 48 цагийн хугацаа өгчээ. Венесуелийн сөрөг хүчний удирдагч Хуан Гуайдо тус улсад хүмүүлийн тусламж хүргэх, олон улсаас дэмжлэг авах зэрэг асуудлаар Латин Америкийн 10 гаруй орноор айлчлаад сая даваа гарагт эх орондоо ирсэн юм. Түүнийг Каракаст ирэхэд Германы элчин сайд Кринер өгтөн авч уулсан. Ажиглагчид Мадурогийн засгийн газар Германы элчин сайдын энэ үйлдэлийг эсэргүүцэж улс орны дотоод хэрэгт хүндлэнгөөс оролцлоо хэмээн үзэж түүнийг эх орноос хөөх шийдвэр гаргажээ гэж харж байна. Мадурогийн засгийн газрын гаргасан энэ шийдвэрийн дараа Хуан Гуайдо үндэсний ассамблеийн хуралдаанд үг хэлсэн юм. Германы элчин сайдыг Венесуелийн нутаг дэвсгэрээс гаргахыг шаардаж байгаа Мадурогийн шийдвэрийг шүүмжилж байна. Мадурогийн шийдвэр бол Венесуельд хүмүүнлэгийн тусламж үзүүлж байгаа Европын улс орнуудыг занал хийлсэн хэрэг болж байна. Венесуелийн үндэсний хэвлэлийн холбооноос мэдээлж байгаагаар энэ он гарсаар ерөнхийлөгч Мадурогийн засаглалыг эсэргүүцсэн хэрэгээр 40 гаруй хэвлэл мэдээллийн салбарын ажилтнууд болон дипломатуудыг Венесуелийн нутаг дэвсгэрээс албатан гаргасан байна. Одоогоор Америк нэгдсэн улс болон түүний холбоотон хэд хэдэн орн Хуан Гуайдог Венесуелийн төр ерөнхийлөгчөөр хүлээн зөвшөөрч байгаагаа мэдэгдээд байна. Харин Оросын албаны улс Хятад, Турк, Иран зэрэг орнууд Венесуелийн одоогийн засаг захиргааг хууль ёсны гэж үзнэ гэдгээ илэрхийлээд байгаамаа. Америк нэгдсэн улсын худалдааны яам өнгөрсөн 2018 оны худалдааны салбарт хийсэн тайлан олон нийтэд танилцууллаа. 2018 онд Америкийн худалдааны алдагдлал 621 тэрбум Америк долларт хүрсэн нь тус улсын түүхэнд өнгөрсөн 2008 оноос хойш сүүлийн 10 жилд байгаагүй хамгийн өндөр үзүүлэлтэд тооцогдож байна. Тайлангаас харахад гадаад худалдааны алдагдлал жилийн дүнгээр 68.8 тэрбум Америк доллар буюу 12.5%-аар нэмэгдсэн байна. Худалдааны алдагдлын хэмжээ өсөхөд бүгд найрамд Хятад ард улс, Мексик болон Европын холбооны орнуудтай хийсэн худалдаа голчлон нөлөөлжээ. Тухайлбал Хятадтай хийсэн худалдааны алдагдлал нь өнгөрсөн 2018 онд
419.2 тэрбум Америк долларт хүрсэн нь түүхэн дээд түвшиндээ хүрсэн үзүүлэлт болсон байна. Америкийн төрийн тэргүүний сонгуулийн үеэр ард иргэддээ өгчүүлсэн амлалтын нэг нь худалдааны алдагдлыг бууруулах байсан юм. Гэвч түүнийг ерөнхийлөгчийн эрхэнд гарсан цагаас хойш өнгөрсөн 2 жилийн хугацаанд Америкийн гадаад худалдааны алдагдал 119 тэрбум Америк долларт хүрсэн байна. Зөвхөн гадаад худалдааны алдагдлын хэмжээ өсөө зогсохгүй. Америкийн нэгдсэн улсын өр түүхэнд анхудаа 22 их найд Америк долларт хүрсэн тухай өнгөрсөн 2 дугаар сард тус улсын Цагийн яам мэдгдсэн юм. Америкийн өрийн хэмжээ сүүлийн 11 сарын хугацаанд 1 их найд Америк долларт хүрч өссөн байна. Мөн ерөнхийлөгч Дональд Трампын үед татварын шинжилэл болон батлан хамгаалахын салбарт зарцуулсан төсөв нь өрийн хэмжээ өсгөд гол нь нөлөөлсөн байна. 2018 онд Америк нэгдсэн улсын төсвийн алдагдал 17% өсөж 779 тэрбум Америк долларт хүрсэн. 2020 он гэхэд төсвийн алдагдал 1 их найд Америк долларт хүрч холбооны засгийн газрын зардал ямар ч хяналтгүй учраас нэгдсэн улсын өр хурдцтай өснө гэсэн таамгийг эдийн засагчид дэвшүүлж байна. Бүгд найрамд Хятад ард улс Канадын хөдөө аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг хэдэн компаниудад төрөх хугацаанд бүтээгдэхүүний импортын хориг арга хэмжээ тогтоож байгаагаа зарлалаа. Гадаад иргэн яамнаас гаргасан мэдээлэл дурдсанаар хориг арга хэмжээнд багтсан компаниудын бүтээгдэхүүн хийсэн шалгалтын үр дүнд ийм хориг арга хэмжээ авч байгаа юм байна. Бүгд найрамд Хятад ард улс бол Канадаас тосны ургамал импортлагч хамгийн том орнуудын нэгд тооцогддог. Өнгөрсөн 2017 оны байдлаар энэ төрлийн экспортын нийт хэмжээний 17%-ийг зөвхөн Хятад улс бүрдүүлсэн байна. Бид эдгээр компаниудын нийлүүлсэн хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнд байнга шинжилгээ хийдэг. Сүүлд импортоор орж ирсэн бүтээгдэхүүнд хийсэн шалгалтаар гайлын мэргэжилтнүүд тосны ургамалд хорт биетүүд байгааг илрүүлсэн. Иймд бид Канадаас төр хугацаанд тосны ургамал импортоор авахгүй. Хятадын засгийн газраас гаргасан шийдвэрийг огт шинжлэх ухааны үндэслэлгүй гэж Оттава үзэж байна. Энэ асуудал бол Канадын хувьд маш чухал салбар. Иймээс бид Бээжинтэй ойрын хугацаанд хэлцээ хийх болно. Харин ажиглагч хинжээчид Хятадын засгийн газраас гаргасан шийдвэрийг Канадын талд дарамт шахалт үзүүлэх зорилготой гэж харж байна. Тодорхойлбол Хятадын харилцаа холбооныг магнат Huawei компани санхүүгийн асуудал эрхэлсэн захирал Min Wanzhou-гийн хэрэгтэй холбон тайлбарлаж байна. Өчигдөр Ванкувер хот дахь Британий Колумб мужийн дээд шүүхэд Min Wanzhou-г Америк нэгдсэн улсын талд шилжүүлэх хэсэг шүүхэн сонсгол эхэлсэн боловч шүүх хурлыг ирэх 5 дугаар сарын 8-ны хүртэл хойшлуулад байгаамаа. Бүгд найрамд хардчилсан Солонгос ард улсын удирдагч Ким Жон Ун холбоотон бүгд найрамд Хятад ард улсад айлчилж тус улсын дарга Ши Жинпинтэй яриа хэлэлцээ ихээр төлөвлөж байгаа тухай Өмнөд Солонгосын Йохо багантлаг мэдээлж байна. Хоёр улсын төрийн тэргүүний хувьд сүүлийн 1 жилийн хугацаанд 4 удаа уулзаад байгаа юм. Хамгийн сүүлд энэ оны 1-р сарын эхээр Ким Жон Ун Ши Жинпинаар Бээжин хотод уулзаж байсан. Энэ удаа болох уулзалт хэлэлцээгээр Ким Жон Ун ханаан дээд хэмжээний уулзалтын үр дүнг Хятадын талтай хэлэлцэх болов уу гэж ажиглагчид харж байна. Хоёр улсын төрийн тэргүүн нарын дараагийн дээд хэмжээний уулзалт энэ сарын сүүлээр тус улсын дорны Паримс хэмээн алдаршсан Далиан хотно болж магадгүй байгаа юм байна. Өнгөрсөн 2 дугаар сарын сүүлээр Өмнөд Солонгосын гадаад харилцааны орлогч сайд Риг Гилсо Хятад улсад айлчлах үеэрээ тус хотод мөн айлчилсан байна. Түүний энэ айлчлалыг хоёр улсын удирдагчийн шин дээд хэмжээний уулзалтын бэлтгэл ажлыг хангах айлчлал болсон гэж хэвлэлүүд онцолж байна. Мууны зэрэгцээ сая Умардын удирдагч Вьетнамд айлчлаад буцах үеэрээ Бээжинд айлчлах болов уу гэж олон улсад таамаглаж байсан боловч Ким Жон Уны галт хэрэг Хятадын нутаг дэвсгэрт зогссонгүй. Далиан хотын тухайд энэхүү бомб хот нь гадаад худалдаа, үйлдвэрлэл, аялал жуулчлалын салбар эрчимтэй хөгжиж байгаа шинэ залуу хот юм. Өнгөрсөн 2018 онд Умардын удирдагч Ким Жон Ун Хятад улсад айлчлахдаа Ши Жинпин дарагтай Далиан хотно ээлжид уулзалт хэлэлцээгээ хийж байсан юм а. Нэгдсэн үндэсний байгууллагаас Умард Солонгост хүмүүнлэгийн тусламж үзүүлэхийг олон улсад хандан уриалж байна. Тус байгууллагын тооцоолж байгаагаар Умард Солонгосын хүн амын 40 гаруй хувьд буюу 11 сая хүнд хоол, хүнс болон эм бэлтгэмжийн тусламж шаардлагатай байгаа юм байна. Тус байгууллага хүнсний хомсдолтой тулгарсан гэдгээ илэрхийлсэн 6 сая орчим хүнд хүмүүнлэгийн тусламж үзүүлэхийн тулд 120 сая Америк доллар цуглуулахаар чармааж байгаа боловч одоогийн байдлаар энэхүү хөрөнгийн дөнгөж 10%-ийг цуглуулад байна. Ийм олон улсын хамтын нийгэмлэг Умард Солонгосын ард түмэнд хүмүүнлэгийн тусламж үзүүлэх цаг нь ирсэн гэдгийг нотлоно гэдэгт найдаж байгаагаа илэрхийлж байна. Энэ 7 хоногт нэгдсэн үндэсний байгууллагын хүмүүнлэгийн асуудал эрхэлсэн 2 дугаар нарийн бичгийн дарга өгөөд тусламжийн зохицуулагч Марк Ловкок Умард Солонгост айлчилсан тухай нэгдсэн үндэсний байгууллагын цахим хуудсанд мэдээлсэн байна. Тус байгууллага Умард Солонгосын эсрэг хориг арга хэмжээг хэрэгжүүлж байгаа олон улсын хамтын нийгэмлэгээс тусламж авахд хүрвэл тусламжийн үйл ажиллагааг ил тод хариуцлагатаар явуулж буйгаа харуулах шаардлагатай гэж ажиглагчид анхааруулж байна.
Үүний зэрэгцээ нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөл умарцлангаас эсрэг эдийн засгийн хориг арга хэмжээнээс хүмүүлийн тусламжийг тусад нь авч хэрэгжүүлэх асуудлыг судалгаа мэдэгдэж байсан. Аюулгүй зөвлөл нэгдсэн үндэсний байгууллага болоод бусад улс орнуудаас бэлэн мөнгө, тусламжийн бараа бүтээгдэхүүн, тусламжийн агентлагууд руу шилжүүлэхэд банк болоод гайл дээр тулгарх асуудлыг цэгцлэх тал дээр анхаарч байгаа бололтой байна гэж ажиглагчид харж байна. Америкийн хувьд санхүүгийн тусламж умардын ард иргэдэд хүрэхгүй, цөмийн зэвсэг болоод пуужингийн хөтөлбөр рүү чиглэх эрсдлээ гэсэн үүднээс хүмүүлийн тусламжийг сэргээн үргэлжлүүлэх тал дээр нэлээд болгоомжтой байр суурь баримталж байна. Үзэгчдээ бид өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан гол мэдээллүүдээс танилцууллаа. Эрхэм үзэгчдээ олон улсын мэдээлэлээс орчуулагч редактор Энх хамгаалан тав хүндрүүлээ. Өргөжлүүлэн спортын мэдээ хүргэхээр ууган баяр студид ажиллаж байна. За тэгэхээр дээд лигийн тэмцээн одоо удахгүй эхлэх гэж байгаа. Энэ тухай мэдээлэлээс эхлэх үү? За тэгээ хөл өмгийн дээд лиг маань удахгүй эхлэх гэж байна. За үүнтэй холбоотойгоор гадна талбайн шүүгчдийн анхан шатны сургалтыг өнөөдөр Монголын хөл өмгийн холбооны байранд эхлүүлсэн байна. За энэ удаагийн шүүгчдийн сургалтад нийтдээ 40 гаруй шүүгчид хамрагдаж байгаа юм байна. Монголын хөл өмгийн холбооноос жилд 2 удаа талбайн анхан шатны шүүгчийн сургалтыг явуулдаг. Энэ удаагийн анхан шатны сургалт өнөөдрөөс эхлэн 5 хоногийн хугацаанд үргэлжилнэ. Сургалтанд хамрагдсан шүүгчдээс онлын шалгалт авч цаашид шүүгчээр ажиллах боломжтой хүмүүсийг сонгон шалгаруулах юм, мөн ирээдүйн талбайн шүүгчдийн боловсруучдыг бэлтгэх зорилготой сургалтыг зохион байгуулж байгааг хэлж байна. За 2019 оны талбай удирдал эхлэхэд сар гарны хугацаа үлдлээ. Энэтэй холбогдуулан Монголын хөл өмгийн холбоо талбай анхан шатныхаа шүүгчийн сургалтыг зохион явуулдаг. Энэний дагуу сургалтаа зохион явуулж байна. Энэ дээрээс анхан шат гэдэг энэ дээрээс 2 гол зорилготой байгаа. Нэгд дөрмийн мэдлэг хүссэн хүмүүст олгох. Хоёрдугаарт эдгээрээс цаашдаа шүүгчээр явах болцоодоо хүсэл сонирхолтой хүмүүсийг илрүүлэх. Тэснээрээ цаашдаа системтэй сургалтанд тэр хүмүүсийг сонгон шалгаруулж аваад цаашдаа Монголын хөл өмгийн холбооны шүүгч болох эхлэлтийн тавьдаг тийм ач холбогдолтой сургалт байгаа. Сургалт онол болон дадлах хосолсон хэлбэрээр явагдах юм. Анхан шатны сургалтаас шалгарсан шүүгчдийг цаашид 7 хоног бүрийн группийн болон бусад сургалтуудад хамруулах юм байна. Сан бүхийн улсын аврал шалгаруулах тэмцээн Эрдэнэт хотод амжилттай зохион байгуулагдлаа. За энэ удаагийн тэмцээнд 22 багийн 250 гаруй тамирчид оролцсон байна. За энэ мэдээг манай Эрдэнэтдэх сурвалжлагч Саран Чимэг бидэнд ирүүллээ. Азийн наадмын мөнгөн медальт ойдвч мэд. Сан бүхийн дэлхийн аваргын хүрэл Азийн аварга цогточор. Сан бүхийн залуучуудын дэлхийн аварга инг чимэг тэргүүтээ 250 гаруй тамирчид хурд хүч авахалсан байгаа сорилоо. Энэхүү тэмцээний гол зорилго нь өсвөр залуугийн тамирчдаа дэмжих. Ирээдүйн тэм дэлхийн олимпийн медальтуудыг төрүүлэх. Агмад тамирчдын залгамж хадааг бэлтгэх. Их спортоор дамжуулан залуучуудад бие бэлтрийн боловсрол, өв дэгш хүмүүжид олгох тамирч хүний шудраг дайчин чанарыг үүдүүлэх эрхэм дээдлэх зорилготой юм аа. За мэдээж одоо энэ сан бүхийн спортыг дэмжих зорилгоор тэгээд Орхон аймгийн стратегийн хамт олон бас санаачлаад зохион байгуулж байгаа бас миний хувьд болон сан бүхийн холбооны хувьд тэгээд нийт сан бүхийг сонирхох шинэ хамт олон маань үнэхээр их баяртай байгаа. Тэгээд одоо эндээс одоо залуучдын улсын аваргаас шалгарсан одоо улсын аваргаас нэмжт маань Азийн аварга төвдлөгийн аваргад оролцох эрхээ авах юм аа. Энэ удаагийн сан бүхийн залуучуудын улсын аварга шалгаруулах тэмцээний шилдэгүүд дараагийн олон улсын чанартай тэмцээнд оролцох эрх амна. Ийм тамирчдын хувьд хариуцлагатай тэмцээн юм аа. Тэмцээнийг Орхон аймгийн засаг даргын нэрмжид болгон Монголын сан бүхийн холбоо, Орхон аймгийн сан бүхийн холбоо, Орхон аймгийн биеийн тамир спортын газрууд хамтран зохион байгууллаа. Одоо үзэгч та бүхэндээ хэлийн чанарт өрсөн тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэлс танилцуулъя. Талбайн теннисний дэлхийн цуврал багтдаг замун Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн аймаг та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а.
банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойм байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар, 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурийтайгаар хүргэх болно. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарынхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Архангай аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын Шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч Буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 2 дугаар га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа суваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Эрхэм үзэгчдээ бид та бүхэн цагийн мэдээллийн хэлбэрийн пүрэв гарагийн дугаараа хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.